있잖아요. 옆보고 있는 다섯 세미도 나 더 야마사니.
sign up, no? Oh, yeah. Yeah. This is what I did this afternoon. What is happening? Oh, it's not up to you. You want to talk to us, Joe? Oh, I know. Oh, no. I think I'm going to get it. Now, did you know? Yeah, so I'm going to get it. So, go ahead. Yes, sir. Why? I'm going to get it. So, go ahead. Yeah, I'm going to get it. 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 Очлоо жигээр өөр энэ яах гэж ирсэн? Яах юм хэвээр үргэлж тусдын болох бол тусдын болох өнөө орой дээр чиний төрс үдэлтэй чиний залуу хүүхдээ нэг цугтаа байж байгаа юм чи. Зинда зиндагаараа байж байгаа чи. Өсвөр чи болооч тийм ямар муу юм бэ? Очлоо та төрс үдэлтэй надад миний нүд битгий харагдаад их үү? Би танаас бүү. Ой чи болооч. Та тагтай цагт хоолой тань. Ой тоотч шүү. Чи ямар муу юм бэ? Битгий ингэ нэг хүнтэй суу Яг л энэ дээр юу ч хийсэн мэдэхгүй жив хамаа намайг хатдах юм ачиг болоо. Тэр уур суухаар. Тэр юм хийстэй. Намайг муухай хийчихээ. Чи ингэж хайрцаж болохгүй шүү дээ. Хэний мэдэхгүй чи ингэж хайрцаж болохгүй байхгүй юу? Тан тийм ээ нөгөө. Дургу хургаа дохор мөнгөөр зодчихсан гэдэг бай. Нөгөө байгаа бараад үчи зодмасаар гэх юм байж тийч наа. Хүмүүс бол мөнгөөр зохин болно гэж ингэж яриадах юм ямар сайн юм бэ? Чи бас мөнгөд мөнгөөр болчихдаггүй. За ёо. За. Миний нэг спич бас ийм асуух гэж байсан. Өнөөдөр миний нэг төрсөлт өгөх. Найдас хамар билег авах уу? Би билег авахгүй. Чамаас бэлтгэл зүгээр хангалттай гэдэг авсан юм чи. Өнөөдөр билегний хэр надад юртаа. За, болоод л авах. Тэгээд тийг авах. Эсвэл нэг үстэй авчир авч үзэх тийм үү? За, чи найз дээр хилэлт чи бүр айгүй юм гэж билег хэлэх үү? Гэхдээ би билег авах байндаа яа. Өнөөдөр хоёулаа нэг л асуудлыг шийдэх үү? Өчнөө чи өгч биш, бурцлахаж биш явлаа. Хизээ суух бай гэдэг өнөөдөр шийдчихэх үү? Ингээд та чи ихлэв чи ямар билег авах яах вэ? За тэгээ дараа нь гэрлэг билег дээр суугаа ярилцээ тэхүү. Нэ, билег ирдээ өнөөдөр ямар ч билегэд ханацдаг тий. Хизээ суугаа энийг ойлгож шийдвэл та тэхүү. За тэгвэл ингэ. Найзлаач өөрөө мэдээд билег авах гэж байна. За тэгээд хоёул төрсөн өдрөө тэмдэглэснийхаа дараа орой хоёул хизээ гэрэл яаж суугаа сайн ярилцах ахыг чи тэхүү. Яг өнөөдөр шийдлээ. Яг өнөөдөр найз бүр хандгаа л битүү. За. Яг хандгаа чи найз бүр заас юугаар хандгаа та би байгаа бүх мөнгөөр хандгаа л заа ёо. Ингээд мөнгөөрө гэж амрах юм. Наад өгнөөсөө өснөө санаас баг аваа хийчихдээ. За за. Та зөв хоёр найз нөхөд хүс. Би өөрөө минийс хонь хийх гэж байна. Сайн юу. Яг чи өөрөө хийж байна. Хит цагаан дэрх үү? Араа талан цэг үү? За талан цэг үү? Би өөрөө хий. Үси. За. Баяр. Танай биш үү? Ата мөнгөөр гом зохил гэж ярьж шиг тийм. Thank you.
чи уу ах маань олон жил ганцаараа амьдэрсэн энэ хүний хоорондын тутам болгоч юу яадаг вэ? Би хүний нэр тогтоох тийм юм уу? Хэрэ хин гэдэг? Yeah.
ястаа уурахгүй юу ч уурахгүй. А цуда нарийн хэрэг засуу хайггүй л хилээр засах хэрэгтэй надруу. Зүгээр чи надад танд байх гэж байгаа хайрлаа. Чи хандж байгаа юм уу? Яа, амжилт хүсье.
сайхан амьдраарай. Тань таалагдахгүй юу? Ач нуу байж гадна. Би байж байгаа чи. Мэ. Байж хуй яач. Ой. Хасан зогсоод байгаа юм шиг. Гүйл яах вэ? Гүйл гүйл би. Оо чадахгүй маа. Оо тэр чи яаж байгаа юм бэ? Чи чинь шүү. Оо тэр чи яах вэ? Барин зогсчих болоо чи. Чи тоо. Та
Миний яах сая нэг түрүүн бараад гарлаа. Уучлаарай, та яах гэж ингэв чи? Өдөр чамд олсон дуудлага зогсчихсан тал одоо их эмэгтэй болоод гэр бүл өмнө мэдээ зогсчих байна. Би мэдхгүй, би өөрөө мэдээгүй шүү дээ. Чи яах гэж юм? Аюул тай хуурсан байж таа. Тот юм шиг хий. Чи ямар сони юм чи? Хүүе, би сэнийг байгаад энэ болсон. Би ямар сони юм гэж бодоггүй. За тэгж ярьж байгаа бол одоо чи би шиг хийгээч. Энэ залуу явахгүй би явах одоо зүгт хийгээч. Хараа чи явах нь ч дээр юм шиг байна. Одоо мөнгөтөө би юу? Одоо энэ залуу үлдээ би явах юм болж байна уу? За энэ чи би. Түгэл баярлаа. Би түгэл явуулаа. Ардаа сайн бичгийг үгээд байгаа. Энэ залуугийн хөдөлгөөн бол ойлгой хинцэр хэсэг дуу уцнаа гарга. Хэний хийм? Фондромсод манай их тараад ирсэн бэ. Өнөө өрөөний бүх юмгээ бүсдүүлээч. Чинээр хэлнэ.